Хэчээд явахаас 10 хоногийн өмнө хайрхтай бэлтгэл хийж байна. Эхнээсээ ингээд хөл гар нь зулгараад гээд хөлс мөлс нь цуваад сайн байцгаана уу гэрээ. Сайн. Нэг, хоёр. Чи нэг гэдгээрээ нэг инээч. За, энэ чи бид vlog үргэлжлэж байна гэдэг тийм. За. За. Намасте. Гарах бол Манай эцэг эхчүүд энэ билетээ толгож байна. Вагондоо орж ирлээ. Тэгээ хүүхдүүд маань эхнээсээ суугаад суугаад манайх нь хамгийн захын 44-өөс ийшээ ингээл манайх битүү суух юм байна да. Миний аав гаргаж өгч байгаа юм уу? Нэг гутлаа яасан бэ? Аа. За, манай эцэг эхчүүд болон манай хоёр гадаа үлдлээ. Ваа. Ваа. Оо, амин аймар гоё бичлэг явуулсан. За, шөнийн цаг солирч байна. Шөнийн 2 цаг Сайн шанд хотод ирсэн байна. Одоо цаашаа дахиад 5 цаг яваад өглөөний 7 цаг 20 минутанд бид нар замын үдийн бомб дээр шиг өртөөн дээр буунаа. Тэгээ маргааш бас бүтэн замд явсаар байгаад Бээжинд очино доо. Тэгээ замд аягүй бороотой гоё байна. За, тэгээ Сайн шанд хот нэг иймэрхүү. За, иймэрхүү ч явахтай ер нь нэг өртөөн нэг иймэрхүү байна. Наа хүүхдүүд бас тэнд гарч ирсэн, зарим нэг нь далжигмал даатал маяг даатал унтахгүй. Манай нэг бол ерөөсөө бараг дутуу унтахгүй явлаа. Яа. Аа. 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 За, бид нар яван явсаар 90 хотод ирлээ. Сая цайгаа уучихаад одоо жоохон энэ нэг таньдаг хүнийхээ заалан дээрээ хүүхдүүд маань амраад тэгээд орой бол Бээжин рүү хөдлөө. Одоо аймар халуун байна. Бүжгээ бэлтгэх нь бэлдээд амрах нь амраад. Hi vlog. Hi. Бид хоёр маргааш Бээжин гэсэн. Аавынхаа араас чинь хүүхдүүд дээр очино. Хүүхдүүд маань 29-нд олон улсын тэмцээнд орно. За, бид Бээжинд ирлээ өглөө өглөөч гэжтэй үүрээр бараг 5 болж байхад 5 биш ээ бүр 3 4 болж байхад ирсэн байлаа. Тэгээд бид эд гарах боломжгүй болоод автобусандаа сууж байгаад тэгээ үүр цайхийн алдтай энэ чи Цалмуу, Хүслэн, Батөргөл, Тэмүүлэн, Ингэчин гэсэн скватаар дэлгүүр хайсаар байгаад боо боллоо. Талх ч юм уу юу ч юм мэдэхгүй. Өөр юу ч олсонгүй өлсөж өгөхгүй замдаа нэг зогсоогүй хурдын зам дээр гарсан болохоор. Тэгээд одоо ер нь бид энэ чинь автобусан дээр манайд гараад ирсэн хүлээж байгаа. Тэгээ одоо бид 9:30 гээд буудал руугаа очино. Буудал маань бид хэдийг 10-аас оруулъя гээд. Тэгээд ер нь одоо жоохон. Хүлээх маягийн л байна даа. Бээжингийн цаг агаарын хувьд л ер нь жоохон бүрхэгдүү, манантай, чихтэй халуун бүгчим талдаа байна. Гэхдээ бол ер нь миний очиж үзсэн бүх халуун орон болон Японы хажууд бол харьцангуй гайгүй санагдаж байна. Манай хэд бол үхлээ л гээд байна. А үгүй. Аа. Зүгээр л байна шүү дээ. Угаасаа л гадаа чи юм байна. За ер нь иймэрхүү байна. Дээшээ тийшээ хараа юм бүрхэгдүү манантай. Японы зүгээр хаашаа ч орсон яг ийм байдаг шүү дээ, хамгийн гоё. Бээжин бол жоохон булан тохоргоо жоохон заваан л юм байна. Сая ингээд би тэд нэг булан руу эргээ орсон, шууд нэг хужаа шууд өмдөө тайлаад ортаас юу хийгээд байгаа юм мэдэхгүй. Мантхаа өнөөдөр хойноос нислэгээр ярьж байгаа хүүтэйс өглөө 7 молоог буух юм шиг үлээ. Би тэднийг буудлын руугаа явахын үед. Хоцорлоо. За ямар ч байсан Бээжин дээр буулаа. Бид хоёр чи бөө юм болж яг хоёулахнаа явахаар бас чанга юм аа. Энэ хай гэрээ. Хай ертөнц. За. Эргэн уулзацгаая. Влогтойгоо эргээд уулзацгаая. Оо ингээл. Их болцоо. Тийм ээ. Миний үр их юм ууцж байна даа. Тийм ээ ээжээрээ. Влог аюу их мартаад байна, уучлаарай. Сая бид бөөндөө мак орж өглөөний цай уулаа. Тэгээ одоо бүгдээрээ автобус руугаа буцаж байна. Одоо буудлын руугаа явцгаана. Сая мак орсон зургнуудыг энд оруулж шүк. За ингээд Бээжингийн гудамжаар автобус руугаа буцаж байна. За. Бэж би чамайг хайрлаж шид, би чамайг хайрладаггүй. Бэж. За. За оргил одоо шууд кольцо эргэнэ. За зураг авах гэж байна. Бид нэг юм том ч юм уу жижигхэн ч юм уу мэдэхгүй нэг юм гүүрэн дээр гарч ирсэн. Тэгээ ингээд анх удаа гүүр үзэж байгаа маа манай хүмүүс. Тэгээ зураг авах гэж байна. За манай эцэг эхчүүд. Таксиндаа суусан. Тэр одоо буудлын руугаа явж байна. Тэгээ нөгөө хэд болохоор арай хөдлөөгүй байна гэнэ газар, тэр газраасаа манай хүүхдүүд аав хоёр. Тэр түрүүлээд очих юм шиг байна уу? За сайн байцгаана уу. Бээжингээс эхнэрээ олж авлаа. Цараа! Манай хоёр өглөө 7:40, биш ээ 8:40 Бээжин дээр дээшээ буудлын дээр уулзсан. Тэгээ сая орж жоохон амарч байгаа хүүхдүүдийнхаа нэг бичиг баримт жоохон зураг мураг юмнуудыг явуулчхаад одоо нэг дэлгүүр орд юм уу санаатай гарч ирээд явж байна. Бээжин маш гоё юм аа тэр цаанаа. Гэхдээ төвөөсөө жоох хол байгаа. Тэгээд орой хүүхдүүдтэй хамт хоолнд орчоод хоёр дүүгээ аваад төвөөр нь жоохон явъя гэж бодож байна. За дэлгүүр рүү нь орцгооё. За. Японы дэлгүүртэй ер нь төстэй байна. Оо, сүүж шүү дээ. Тэгэл ядаргаа. Орж ирсэн газар болгоно. Тэгээ сүүж өөд юм шүү дээ. За энэ бараг манай J65 юм шиг байна. Тийм ээ. Дөө. За бид тэр Япон яг л Японд очсонтойгоо адилхан хятад дэлгүүрээс нэг баахан идэх юмнууд авлаа. Хараа энэ яг нөгөө миний Японд идэж байсан тахиатай сэндвичийг санадаг. За энэ бол манай буудал The Sky гэдэг буудал буусан байгаа. Sky. Sky гэдэг. Тэгээ ер нь гэхдээ манай хүүхдүүдийн тэмцээнд явсан, одоо тэмцээнд явж байхдаа бууж байгаа байрлсан буудал нь айгүй тухтай. Лобби хэсэг байна. Нэг юм хурц шийдлийн Хурц шийдлийн сандалтай. Ой, энэ массажны сандал дээр би жоох сууя л даа. Нараа. Ус мусыг сэлжихэд яа тийм. Жинхэнэ загас магастай. Энийг аваад шараачих. Хэд хоног нэлээ өлслөө би тэд нэг баахан бэлэн мөнгөтэй явцсан. Тэгсэн чи Бээжин чи ерөөсөө бэлэн мөнгө ашиглахаа больчихсон юм биш үү найзтай. Эрэхтэй Alipay, HiPay тэгээд. Энэ дээр нэг суучих.. За guys, буудлаа танилцуулъя. За ингээд үү дээр орохоор за 0.5 болгоч. Өөдөөс нэг юм гоё зурагтай, гоё зурагтай гэдэг. Энэ зүгээр хана хүүгийн тэрэг байна. Ийшээ харлаа. Мэдээж гоё тойл. Энд нүрээ угаа, нүрээ будна. Энэний юу нэг гэрэл настай. Тэгээ яагаас болчих вэ? Аа. Вау. За энэ байна. Ийшээ урт тойлтой. За энэ болохоор хувцсны ингээд өрөө. Бид хоёр маргааш хүүхдүүдээ бүжиглүүлэхдээ дээлээ өмсөх учраас дээлээ авчирсан. Энэ мэдээж аймшиг юм байна. Тэгээ энэ манай хүүгийн хувцас байна, чемодан байна. Саний толчин энд байна. За энд бол 0 байгаа. 0-1 гэрэл. Toilet lamp. За. За ингээд ийм 0 ингээд ийм хувцас ойрхон. Shower lamp энд усанд ордог душ. За ийшээ ингээд өрөө маань бид гурвын ор. Тэгээд тэр цаанаа жижигхэн хөөрхөн буйдантай. Энэ нөгөө нэг Японы юу гүү сэндвич арай гүйцэхгүй. Ойлгомжтой шүү дээ. За тэгээ энүүгээр ингээд зурагт байна. Тэр доороо миний бартай. Тэгээд энүүгээр сая бид хоёр дэлгүүрээс авсан юмнууд. Манай цонхороо авчлаа. За ингээд хойш орж. Ээжинд ингээд нөгөө дугаарлалт юм байл л дээ. 1 2 3 4 5 гээд. Манайх болохоор ийм тавд нь байгаа юм бэл. За тэгээ ерөнхийдөө иймэрхүү байна. За хүүхдүүд рүү нэг орчиж ирье. Ахаа, та нар ингэж байдаг юм би. Үр хүүхэд минь хаана байна? Аа. Би бүр сайн хэвлүүлж гоё гоё хогос яг гарч ирж яг арай нэг авсан яг Тэр нь цэвэрхэн байгаа ч. Манай хүүхдүүд ингээд доод давхартаас байгаа, энэ давхартаас байгаа. Хоёр хоёроор хуваалцаад авсан байгаа. Үр хүүхэд минь. Чи юм уу хийж өөр? Сэндвич аваа. Чөөр аваа. Манай хүүхдүүд одоо өрөө рүүгээ орох гэж байна. Fighting. Тэр юм нар гэж хэлээ. Нэг.